нэг Монгол амны хэлгээс ачтын билэг гэдэг. Тэгээд яг олон жил ингэ зогссон. Ер нь энэндээ ч нэг даарлаа хөрлөө гэдэг нэг ач холбогдол өгөөд байдгүй шүү дээ. Тий. Тэгээд бид нар чинь болвол манайс шиг хүмүүс болвол нэг тийм өвдөх даарах тийм ирэх байхгүй улсууд шүү дээ. Намайг одоо гомжив бямд орж гэдэг. Тэгээд одоо 90-ад оноос хойш л сахиу хувц хийж одоо яг л энэ чиглэлээр 88 онд арь шинийн үйлдвэртэл 8 төгсөөл очиод одоо тэгэл ихчнэр ах нарын гар дамжаал одоо тэгэл нэг 90 оноос хойш л одоо ерөнхийдөө ингээл энэ чиглэлээр л юм хийж байна. Одоо өөр янз янзын хувирж өрж янз янзын юм болсонгүй тэгэл ганцхан нэг юм тууштай л хийж тий. Дээрээсээ л эхэлжсэн шүү дээ. Одоо ерөнхийдөө гар ойдлын машинаар л нааша чаашаа гэл гэр бүлийнхээ хүнтэй хамт тэгэл цогтаал хүүхдүүд жоохон тэгэл одоо тэгжил эхэлж байла. Бүхэл бизнесмэнүүд л тэгж эхэлжсэн байлгүй одоо тий. Тэгээ тухайн үед одоо юу ахад одооных шиг ямар юм банк санхүүгийн байгуулах гэж байсангүй тэгэл өстой бор зүрхээрээ тэгэл нэг күртгтээ хоёр күртгтээ гараал тэрийг нэг болгоол тэгэл үржүүлээл юм. Тэгэл хөдөлмөрлж ийл шүү дээ. Настай хүмүүс ч миний ээж аав шиг хүмүүс вэ. 400 мянгаар заа юу гэж болох уу? За. Хүмүүстэйг сайхан найрцаг харьцчихъя гэж бодож байна. Одоо ч бас тэгээ нас ч бас нэлээд явчлаа шүү дээ 50 гараа явчих чинь. Эргээ харахад бол бас өөрийнхөө хийсэн күртг мөртгийг өмсөө явж байгаа хүмүүс байдаг. Гой харагддаг, гой санагддаг шүү. Одоо энэ залуучууд одоо нэг иймэрхүү ийм өстэй ингээд ийм хий дотортой ингээд өмсдөг болчиход байна. Одоо ингээд эсвэл бол одоо ингээд энэ зах дотор нь салдаг гэл одоо аль болохоор л энэ худалдаа авагч нарт зориулсан одоо залуучууд гэх юм бол одоо энэ сүүлийн үед нэг иймэрхүү юм овер сайзтай ингэж өмсдөг болчиход. Тий. Ингээл янз янзаар л хийж юм бид нэр. Ингээл нөгөө захын салчин ингээд дотор нь салчин ингээд энэ зах дотор мотор нь ингээд бүгд салчин ингээд салгаа. Дотоод үйлдвэрлэсэг одоо монголчууд ч манай залуучууд төгссөн залууг л ер нь их мотоцикл зэсгэл ундаг болсон одоо ер нь их нэг үе одоо их ховцсон муцыг их гой зохицуулж өмсдөг болсон. Тэгээд одоо янз янзаар л хийж штэ одоо аль болохоор л энэ зах зээлийн дагаал одоо залуучууд нөгөө дулаараад ирэхээр бас юм мотоцикл зэсгэлийг ундаг болсон учраас ийм мотоциклчдын хүртэл ийм мотоциклэн дээр ундаг ийм ингээл янз янзын ингээл загварууд хийдэж штэ одоо ингээл тий. Цако одоо арсны үйлдвэрүүдээс аав. Энэ одоо жишээ нь дархны нэхийгээр ингээд доторлцсон байж шүү дээ. Энэ дархан нэхийгээр ингээд доторлоод ингээд. Тэгээ энэ илбэнхэн зах хийгээд энэ дархан минжээ арьс одоо ганц үйлдвэрээс авахгүй байж бас тийм 2 3 үйлдвэрийн өнгөө арьс марснууд тий. Алдаа зүйн гайваа. Бас нэг үе одоо арсны үйлдвэрүүд ч одоо гой болчиход эмэгтэй л гэхэд одоо ингээд нэхий шиг ингэж хийдэг болсон юм юу дүмүүдэнтэй. Ийм үнэгэн захтай юудэнтэй ингээл янз янзаар л хийж эдгээр нь болоод ирэхээр ингээд захмахан салдаг дотроос салчдаг янз янзаар аль болохоор л энэ худалдаа авагчдад аль болохоор л одоо энэ сүүлийн үеийн загвар модыг өмсүүлж хичээд дээ штэ бид идэж тий. Нэг Монгол амны хэлгээс ачтын билэг гэдэг. Тэгээд яг олон жил ингээд зогссон. Ер нь энэндээ ч нэг даарлаа хөрлөө гэдэг нэг ач холбогдол өгөөд байдгүй штэ тий. Тэгээд бид нар чинь болвол манайс шиг хүмүүс болвол нэг тийм өвдөх даарах тийм ирэх байхгүй улсууд шүү дээ. Бидний ч ард олон хүмүүс хүлээж байгаа шүү дээ. Олон хүмүүс намайг ахын шиг юм зараасаа гэл энэ олон ойдолч олон айл өрх явж байгаа шүү дээ. Миний ард ч бас нэлээд олон айл өрх явж байгаа болж. Би ганцаархнаа биш шүү дээ. Би гэж би чэжид дэлдэх юм байхгүй юм. Би худалдаа авагч энэ ойдолчд олуулаа байж ижил энэ бизнес гэдэг чинь урагшаа явдаг болохоос. Би ганцаархнаа тэрийг ганцаархнаа хармаалаад байдаг юм биш үү? Олон ойдолчтой урамшуулна энэ чинь нэгэндээ урмын өвддөж хавдгаар нь дэмжин гэж хүний амьдрал юм чи. Унж босч л байдаг хороо юм чи. Айл унж босхыг тэр тиймс. Гэхдээ одоо тэр өндөрлөгөөс 90-ад оны өндөрлөгөөс ирээд үдээд харахад бол тэгэхээр гой бахархалтай. Одоо бас Монголын ард түмэн бас дэмжиж дээ шүү дээ. Тэр олон хүмүүс намайг дэмжиж урам өгж урмын үг хайрлна гэдэг чинь хамгийн том юм байхгүй. Аягүй гой урмын үг өгд яах вэ? Байж л байна уу та ямар мундаг юм бэ? Дахин ирж авдаг гэл одоо
Одоо хой захаас аваад гिचнэр авдаг байсан. Одоо тэд нар чих өндөр настай болсон. Тэгэл одоо ачцээгөө хүртэл дагуулад ирдэг болсон. Тэр нь аюухгүй урам өгд юм аа. Нэг юм их тууштай хиймээр байгаа. Бүр няцахгүйгээр шал угаасч би төгс угаамаар байгаа. Манайхад шал угааж байгаа талын хажаа яв. Эсвэл нэг юм хийж байгаа үйдд юм уу яа дээ одоо тэр нөө залуу насны үйдэг юм байгаа л. Манайс бол яах вэ тэгэл яг нэг юм барил тууштай зүтгэж байгааг их бас нэг амжилтанд хүрж байгаа юм болов уу гэж боддоо шүү дээ. Тий. Би ч одоо олон жил зогсоод даарж маарна халууцна гэдгийг орог мэдгээ байсан шүү дээ. Одоо тэрийг бол нэх ач холбогдол өхөө байсан. Тий. Түүнээс бол гадаа зогсохоос хүнд шүү дээ. Тэр нэг амар ажил биш. Гадны жуулчингуудын наран туулаар явах ер нь их дуртай шүү дээ. Ялангуяа савьт ноолорон бүтээгдэхүүн энэ Монгол дээр энэ үндэсний гэсэн хэдийн юмнуудаар явах ер нь их дуртай шүү. Одоо ялангуяа сүүлийн үеийн манайхан ч гадагшаа явдаг болж гадныхан ч манайхыг их зорж ирдэг болсон байна. Ер нь гадны жуулчингууд бол маш сайн шүү дээ. Орлогын ер нь бас нэлээд зуны үйлрэлд бол одоо сезон үеэр одоо ингээл дулаараад ирэхэд энэ гадны жуулчингууд ч бидний бас орлогыг нэлээд хувийг бүрдүүлдэг. Тий. Зундаа бол баг 60-70% нь бол энэ гадны жуулчингууд бодож. Ер нь сайхан хөдөлмөрлж юм юм бэл. Яг нэг имийг л бүр их тууштай хий сурмаар юм байлаа шүү. Ер нь залуучуудад хэлэхэд нэг юм их тууштай олон жил бүр тасралтгүй унж босоод л яваад имээр л санагддээ шүү. Нэг их дээд сургууль төгсөөд л гавьяа байгуулах гэдэг шаардлагагүй. Тэр олон дээд сургуулийн ч хэрэг байхгүй. Амьдралын дээд сургууль тэгээ цаанаасаа заагаад өгнө шүү дээ. Тэ. Тэгэхээр л их юмд их шантрахгүй л явмаар юм бэл.